Сайн байцгаана уу хүндэт эцэг эхчүүд, хүүхэд багчууд, үе тэнгийнхэн, найз нар, ах эгчнэр, аав ээжүүд ээ. За ингээд та бүхний өмнө ийм гурван үе үеийн гурван эмэгтэй байна. За би бол нэлээ хот тасарсан эмэгтэй байгаа. Насаараа. Тэгэд миний пэйж болон Facebook, ер нь сошиал платформуудаар гаргаж байгаа видео болон контентуудаа аль болох хин нэгэнд хэрэгтэй, хин нэгэн үлгэр дуурайлал авахар тийм контентуудыг хийхийг хүсдэг, хийдэг, хийхийг хичээдэг үлээ. За тэгвэл энэ удаагийн олон ангит богино хэмжээний дуршилтад цоврал нэвтрүүлэг ийхүү эхэлж байна. За миний баруун гар талд сууж байгаа охин бол сэлт сургуульд орох гэж байгаа Анока боёо, бүтэн нэр нь Анодар гэж ийм хөөрхөн охин байна. Одоо хэд настай вэ? 9 настай Анока. Сэлб сургуулийн сурагч. За энэ цаан сууж байгаа охин бол за минийхөө өөрийгөө танилцуулж. Нобрт цэг гэдэг. Тэгээд дуршлын сургуулийг 18 онд төгссөн. Одоо насаа хэлэхгүй. Насаа хэлэхгүй. Угсаа тодорхой болно. За тэгвэл одоо нас гэж ярьж байгаа юм чинь Беркагийн насыг тодорхой болгохын тулд хэдүүлээ генерашны тухай яриад өгөө. За тэгээ. За ингээл та бүхэн манай энэ цуврал богино хэмжээний туршилтад нэвтрүүлгээс юу мэдж авах вэ гэвэл үе үеийнхэн генерашнуудын ялгаа, онцлог, одоо та нар хүүхдүүдэд ямар хүн болохыг хүсэж байгаа юм. Хүүхд чинь тэгвэл одоо яг хаана байна? Хүүхд чинь хүүхдтэй нь одоо яг сэтгэл зүйн хувьд ямар байдалтай байна? Сурах ур чадвар хэр байна? Одоо эдвэх зүтгэл хэр байна гих мэдчлэн ингэж хүүхдийн талаар олон зүйлийг мэдэж авах тийм туршилтуудыг та бүхнийхээ өмнө богино хугацаанд хийх болно. За эхлэе. Бирка. Бир цэцэг бол миний охин. Би бол Z generation. Z generation үү, тий? Тий. Z generation. Чи Z generation гэдэг хэзээ мэддэг болсон юм? Хүн болгоо Z Z Z гэж тэгэл за би үн Z юм байна. За тэгвэл Анока ямар генерашн мэдэх үү? А? Ямар генерашн? Ер нь хэлсэн нь чамд хүү. Оо. Мэдтиймэ. Мэдчих штэ. Та юу нөөрэм мэддэг үү? За тэгвэл би ямар генерашн вэ гэвэл те. Би зүгээр юм дээр сарж ирсэн сонирхож X генерашн гэсэн. Тэгтээ би яг X гэснийг би ерөөс мэдэхгүй байгаа байхгүй юу? Би ч өөрийгөө зөдийг сайн мэдэхгүй л байна. Тийм үү? Тийм. X генерашн гэхээр миний үед яадаг гэсэн болоо. Генерашн гэж бодолт тэгж ярьдаггүйсэн. Тэгээ юу гэж ярьдаг вэ? Одоо зүгээр ингээд генерашн гэж бодохоор миний үед болохоор зүгээр одоо ингэж ярьдаг гэсэн хараа. Манай үе. Би сая хэлсэн чинь миний үе ингэж ярьдаг гэсэн гэдэг тий. Тэгэхээр бид нар бол генерашн гэж ярьдаггүй үе гэж ярьдаг гэсэн. Манай үе, танай үе, аавын үе штэ, ээжийн үе штэ, эмээгийн үе штэ, өвөөгийн үе штэ гэж. Чи ойлгож байна уу? За тэгвэл генерашны талаар сэлб сургуулийн сургалт хариуцсан захирал Залбаа гэж тал байдаг. Залбаа бид нарт ярьж өгөө. Генерашны талаар ундрааж үжигчнээс эхлээд танилцъя. Тэгээд таадах хэрэгсээ өөрийгөө X generation гэсэн тийм мөн. Таны хувьд бол X generation мөн. Гэхдээ яагаад X generation гэж нэрлэснийг та мэдэж байна. Нөгөө нэг X гэдэг чинь нөгөө нэг юм байхгүй юмыг орлуулж тоон дээр томьёон дээр тавьдаг шүү дээ тэр. Үгүй юу. Үгүй. За тэгэхээр би энэ талаар бас нэг юм тодорхой бас яагаад X гэсэн юм бэ гэдэг талаас нь бас нэг жишээ хэлхий л да тий. Тэгэхээр 1991 онд Билли Айдл гэдэг зохиолчийн зохиолд гарсан одоо нэр томьёоноос хамаарат X generation гэж ярьж эхэлсэн гэдэг аа. Тэгэхээр 91 оноос хойш бол X гэдэг үг бол generation-ы төлөөлөл болгож нэрлэж эхэлсэн. За тэр нь ямар очиртай вэ гэхээр ер нь дайны үеийн зохиол үснэр тухайн зохиол нь тэр тухайн зохиолд илүү 2 дугаар дайны үеийн тухай гардаг. А тэгээд тэр үеийн нөгөө дайнаас улбаалаад тухайн үеийн нийгэм тэр чигтээ юм нөгөө эсэргүүцэл тэ альваа бүх зүйлийг сөрж зогсдог тийм нийгмийнхэн бий болсон гэсэн. Үеийнхэн нэг үе. Тийм нэг үеийнхэн. Тэгээд ерөөсөө ингээл ямар нэгэн нийгмийн асуудал толгод бүгд сөрж бос чаддаг. Тэрний төлөө эсэргүүцлээ илэрхийлэх тэмтэлж чаддаг тийм үеийнхнийг X generation гэдэг юм. Тийм учраас магадгүй одоо бид нэр 90 онд бол хувьсгал авсан гэж ярьдаг тийм. Тэгвэл тэр үеийнхэн бол одоо манай X generation үеийнхэн хийсэн үйл явц байж таарч байна. Тийм байна. Тэгэхээр багшаа юу юм уу? 74 оноос урших бишээ 90 оноос 84 оноос урших бүх хүмүүс X дарах юм уу? Тийм X дарах.
Яг нь XY гэдэг хоёр generation-ыг бол ерөнхийдөө нийлүүлж ойлгоод байгаа. Тэгээ Y generation-ыг бол нэг их ярьдаггүй. А гэхдээ Y generation-ы бас нэг онцлогуд байдаг. Гэхдээ X-тэйгээ маш төстэй. Тийм учраас нэг хооронд нь ялахад жоох төвтэй. Тийм учраас ер нь л яг нь тийм нэг юм эсэргүүцэгч шид чанар одоо бүрдээ нэг кад нь тий сулц юм шиг тийм хүмүүс байдаг гэж ойлгож байна. За тэгэхээр ээжиг ойлго. За тэгвэл Биркагийн generation чинь Z. Зомби Z гэдэг нь. Тэм үү? Үгүй ээ. Мэдээж үгүй юу зомби аа. Гур маш гоё онцлогтой юм Z generation-ийн. За Z generation болохоор 95-аас 2009 оны хооронд төрсэн хүмүүсийг хэлээд байгаа. За тэгээд яагаад тэгж нэрлсэн бэ гэхээр 2000 оноос эхлээд ерөнхийдөө интернет гэдэг зүйл хүн төрлөختний тий яг энэ ахуй амьдрал руу маш хүчтэйгээр нэвтэрч эхэлсэн үе гэдэг. Аа тэгээд тэр үеэс яг Z generation буюу 95-аас 2009 онд төрсэн хүмүүсийг бол ерөнхийдөө бүр ДНК нь интернет гэдэг үг байдаг гэж шийдэл ирдэг гэж ярьдаг. Аа одоо л чамаг ойл. Тийм учраас ерөөсөө энэ интернетийг хэрэглэдэг үеийн хүмүүс гэсэн. Тэр яг интернет рүү ингээд сурч те өөрийгөө хөгжүүлж авч явах тэр интернет гэдэг зүйл ерөөсөө амьдралынх нь нэг хэсэг байдаг гэсэн. А тэрнээс нь салгаж болохгүй. Угаасаа өөрийнх нь онцлог юм. Тийм учраас Z generation гэж хэлсэн байна. Бүх зүйл нь амьдралынх нь бүх зүйл интернеттэй холбоотой болчихж байгаа юм уу? Тийм, холбоотой болчихж байгаа юм байна. Нөгөө унган суур шинж гэж байдаг шүү дээ юм уу, тий? Тэгвэл яг тийм. Хүн гэхэд одоо жишээл оюун ухаанаараа ялгардаг гэдэгтэй адилхан одоо жишээлбэл Z generation-ийн хүмүүс интернет гэдэг зүйлийг мэдгээрээ босод бүх generation-асээ ялгаатай гэсэн. Тэр нь байж ич өөрийнх нь тий одоо ад шаргалтай жишээлбэл тий бүрэн гүйцэд мэдэрч чадах. Ийм. Сүгэл би Z generation-ийнх нэг хараал мэдх юм байна. Яаж гэж? Нүдэн шилдэ. Аа зөв. Яг зөв тий. Уучлаарай. За тэгвэл одоо альфа. За хануухай альфа generation мэдэх үү? Харин сая өөрөө тэг чинь би альфа гэдэг. Тийм үү. Тийм үү. Яагаад альфа гэсэн юм бэ? Хүмүүс намайг нөгөө альф. Намайг альфа гэдэг нь хараад би альфа юм бодож байсан. Аа зөв. Зөв зөв зөв. Альфа. Тэгэхээр альфа generation бас нэг айгүй сонио онцлог бий болсон. Та бол айгүй сайн мэдэх ба. Одоо ингээд орчин үеийн залуучууд ингээд хүүхдэн төрөөд тэгээд ерөнхийдөө энэ дижитал ирэнд байгаа тийм энэ Android, iOS гэдэг юм уу тийм маш олон төрлийн электрон тооны төхөөрөмжүүдийг шууд хэрглээд хин нэгний тусламж юу гэсэн авдаг. Тийм тохиол зөндөө байсан тийм. Тэгвэл 2010 оноос хойш төрж байгаа хүүхдүүд тэгээ энэ нь юу вэ гэхээр X болон Y generation-ы хүүхдүүдийн одоо хүүхдүүд гэсэн хүүхдүүд. Тэгэхээр энэ үеийн хүүхдүүд яг үүхээр бүрэн дижитал ирэнд шилчсэн үеийн хүүхдүүд гэсэн. Нөгөө интернет өнгөж эхэлж байгаа ирэн биш. Одоо тэрийг бүр хэрэглээ сурцсан. Интернет бол зүгээр л амьдралын одоо тийм generation-с үл хамааран хэрэглэдэг болцсон үе төрсөн учраас хин нэгнэр заалгуулах шаардлагагүйгээр өөрөө тэр бүх юмны учрыг олж харддаг. Өөрөд дижитал шигсэн ирэн үед төрсөн гэж ойлгож байна. Шууд хэрэглэнэ. Шууд төрөл шууд. Тэгэл нөгөө ДНК д нь байдаг. Хэрэглэдэг юм цог байдаг. Одоо Z generation-ийн бол интернет байх ёстой гэдэг мэдээлэл байдаг бол Alpha generation-ийн бол бүгдийг нь хэрэглэдэг. Хин нэгээр заалахгүйгээр өөрөө учрыг олж чаддаг. Тийм. Гайхалтай. Ой, тэгвэл залбагш ингээл та. Хэдүүлээ. Яг гурал анукалыг гэсэн настагаараа байгаарай заяа. Энэ нэвтрүүлэг болгонд Бикапитаир он оныхоо 9 настны байр сууриаар хандх болно. Гэтэ биднэрт мартагдсан юм байгаа. Сэргээж болно. Гэтэ за тэгвэл биний асуулт. За залбагш бид гурав яг юу шүү заяа. Шүхч шүү за. За тэгье. За минийхээ 9 настада чөлөө цагаараа юу хийдэг байсан бэ? Я хаалны цагаар л гадаа сайхан шохоогоор чавтаа зурж аваад толддог шүү дээ. Чавтаа зурдаг байсан. Тийм дээ. Мэд та нар мэддэг байсан юм уу? Чи одоо сайн тоглох уу? Яа нанаг хүчээс тоглолт юм уу? Өө. Хоёр барь танаас юм уу? За тэгвэл би дээсээ авчирсан зүг болжээ. Анага тэгвэл чөлөө цагаараа юу хийж тоглолдог вэ? Юу тоглолдог вэ? Дээс чавтаа. Бас дээс тоглолт юм уу? Хүшээ миний үе манай X үеийнхэн чинь X generation-ийнхэн чинь дүүлэстэ тоглоомоо айгүй олон жил хадгалж явж байгаа юм шүү дээ. Үр хүүхдүүдтэй уламжлал болгоо үлдээд тээ. Өөр юу тоглодог вэ? Энийгээ тоглолт юм уу? Хаяал тоглолт. За тэгвэл ингэе заяа. Би чамаг авчир гэсэн тийм ээ.
Наад нь ээж нь хэлсэн тий авчраарэ гэж. Тэгэхээр би зүгээр яг мэдчихсэн байхгүй бид хэд юу юугаараа хоорондоо байлдах вэ гэвэл өнөөдөр альфа X Z генерашныхан дээсэр байлдана одоо. За тоглох уу? Билнэ. За тэгээ. За. Бид гуру тоглолоо. Би биенийхээ үе үеийн тоглоомодоо тоглолоо. Танд ямар санагдав? Маш сонирхолтой санагдлаа. Тэгээ та гурын хин лаг байсан бэ? Хүй. Тэгтээ ингэлээ шүү дээ. Сая ингээл яг л өөрөө өөртөө авчирсан тоглоомороо бол яг яллаа. Хожлоо. Гэхдээ би ингээд дүгнэж хэлэхээр альфа бол тийм юм болгоныг чадна гэсэн яхас хэлцэхгүй. Юм шиг санагдлаа. Юм болгонд өөрийгөө сорж үзлээ. Сорж. За тийм. А тэгж хэлдэм бай тээ. Сорж үзтээг тэгээд бас өөрийнхөө ингээд өөртөө байгаа онцлог давуу талыг талуудаа мэдчих юм бол хинээс ч одоо тээ өөрийгөө лийлэгдэхгүй гэдэг тийм бодолтой юм байна. Нөгөө өөрийнх нь үеийн генерашныхын онцлог. Альфагийн онцлог яг тэгж харагдаж байна. Дээрээс нь та бүхэнд байгаа одоо танд байгаа бүх шинжүүдийг өглөөд аваад ирсэн байх тийм. Тэгэхээр таны үеийн тагдамыг ч гэсэн таглаад өрсөлдөн гэхээсээ бол нэг айж бэргэл байх тийм. Сайн тэрлээ. Тийм учраас тийм онцлогууд бас ингэ та бүхний тийм байна. Жохот харагдаж байлаа та. Z generation ямар санагдаж байна? Бас хийгээд байгаа байхгүй миний. Z тайлх уугийнхан бол маш төстэй орд. Аха. Нэгд нөгөө дижитал юм техник технологийн 90-аад амьдарч байгаа учраас нэг нь болохоор яг тэрлүү шилжиж явах үеийн нэг юм төрсөн хүмүүс. А нөгөөд нь болохоор эзэмшсэн үеийн юм. Чаашаа илүү тий биеийнхээ даваад байдаг. Тийм учраас мэдээж одоо юу гэдгийг X generation-ийн технологийн нийгэмд амьдарч чадахгүй гэсэн биш л дээ. Би чи яг нэг өрсөлдөгч гэдгээр харсан. Манай энэ X generation-ийнхэн ч айгүй. Таны generation-ийн хүмүүс бол одоо ер нь нэг тийм юу байна л да. Нөгөө бүх зүйлийг сөрж тэмцдэг тий. Тэмцээд ихэлсэн бол өрсөлдөгчөөл гэж харддаг. Тэгэхээр ямар нэг аргаар дээр нь гарах зорилготой. Z болон Alpha generation-ийнхэн болохоор яг X generation-ийн үеуд мод явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр үед ч одоо нэг яг тийм учиргүй тийм хүүтэн дайнч гэх юм уу тийм зүйл байгаагүй учраас өрсөлдөгчийн бол бас найз мэдхгүй мэд чаддаг. Яг иймэрхүү онцлогууд ингээд өрмөн чанарт нь бас давхар яагаад гэсэн. За гоё юм. Гэтэ Анако сая сагсан дээр альфа бол зэттэй нэлээ үзлээ шүү дээ. Тэ? Ширээ өрсөлдлөө тий. Энэ хар бүр ингээд шот дүмбэнцэж байгаа. Чи өөрөө энэ хийсэн юугаа мэдхүү? Түмпэн гэдгээ мэдхүү? Үгүй энэ чинь бидний үед төвөнд нь гэж ярьдаг байсан байхгүй юу? Альфа зэ чинь яа тийм юу бид нэршлүүдэйг бол бүгд энэ нэг мэдхгүй. Тэгээ хийж олж чадах. Чадна. Боломжтой. А за сая ингээд бас Анокагийн тоглосон тоглодог тоглоомор бас гурван төлөөлөл мань өршөв. Хамгийн муу нь би. Ингээ харахад бол Анока гэртэ тоглолгоо гэж ярьж байгаа. А гівч сая бол илэрхий ядагч байлаа. Тэгэхээр ингээд яг өөрийнхөө бас 90 үеийн тоглоомыгч маш мундаг эзэмшчихээн. За яг энэ
Тоглоом гэдгээр мэдээж бас бүх зүйлийг төлөөлж болохгүй. Тоглоомын цаана маш олон сурдаг зүйлс байгаа. Тэгээд бас яг энэ орчин үеийн техник технологи дэвшилт юмнуудыг ашиглаад суралцахыг маш үр дүнтэйгээр бас зохион байгуулж болдог. Тэгээд бас удирдах жижиг юм байна. Энэ талаар бас дараа дараагийн гой зурлууд дээр харуулах гэж байна. Тэгнэ. Энд гэхдээ хэдийгээр бид нар зөвхөн өрсөлдөн гэж байгаа боловч энэ бол туршилт. Энэ бол эцэг эхчүүд та бүхний хүүхдүүдийн ялгаа онцлог юу байна? А энэ онцлогтой тааруулж та бүхэн хүүхдүүдэд ямар мэдээлэл яаж хүргэх, юу сурах вэ? Мэргэжлийн яаж сонгох вэ? Яаж харьцах вэ? Бүгдийг тодорхойлох болно. А дараагийн туршилтанд маш гоё юм болсон байгаа. За тэгээд дараагийн нэвтрүүлгээр уулзъя. Баярлалаа. Залбаа агштай баярлалаа. Ух ух ух.